Баярлалаа. Би ажлын эрх гэсэн. Ажлын эрх гэсэн асуух гэсэн юм аа. За, одоо энэ төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах хууль хүчин төгөлдөр мөрдөгдөөд явж байгаа. Тэгвэр энэ хугацаанд харж байхад энэ төршийн жил эхэлснээс хойш за төршөвт байгууллагуудын худалдан авах ажиллагааны төлөвлөгөө батлагдах, за төршөв хуваарлагдах, гэх мэтлэн энэ процедурын ажил явагдсаар байгаад нэг 2 сарын 1 гэхэд үндсэндээ энэ тендер зарлах, худалдан авах ажиллагааны ажлууд эхэлж байна. За 2 сараас 3, 2, 3, 4 сар за тендер зарлах гэж мөнгөн сар байтал үндсэндээ эхний улирал дуусч байгаа юм. За тендер зарлагдлаа. Нэх гэрээ байгуулах. За ингэсээр байтал 6 сарын сүүл болж байгаа. Үндсэндээ наадамтай зэрэгцэн. За ингээд гэрээ байгуулад ажил эхлэх гэсээр байтал 8, 9, 10. Ингээ Монгол орн үндсэндээ дулааны улиралд гадна талд өөрөөр хэлбэл гадаа хийгдэх бүтээн байгуулалтын ажил хийх хугацаа бол үндсэндээ нэг 4 сараас өөр юм боломжтой хугацаагүй болоод тэгээ өөрөө ирэхгүй энэ нь онд амжсан ажил болдог. Эсвэл амжидгүй. Тэгээд хийгдсэн ажил үр дүнгүй чанаргүй болоод байгаа маа. За хоёрдугаар энэ хуулийн нэг концепц нь хамгийн хямд гэсэн нэг юм концепцтэй яваад байгаа. Хямд болохоор хамгийн чанаргүй гэдэг төрийн бүтээн байгуулалт худалдан авалтын эцсийн үр дүн хамгийн чанаргүй. Тэгээ төрийг одоо хамгийн чанаргүй, хамгийн хямдхан гэдгэл ийм л нэг юмар энэ хууль явсаар өдий хүрлээ. Тэгээ эн чинь олон шүүмжлэлтэй дагуулдаг амьдрал дээр ч үнэхээр хэрэгжихэд төвхтэй нь харагдаад байгаа юм. За би тэгээ эцсийн үүс хэлэх гээд байна гэхлээр миний саяын ярьсан цаг хугацааны болон чанаргүй гэж шүүмжлэгддэг энэ олон асуудлууд энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр шийдэгдэх үү? За хоёрдугаар асуулт нь тендер болон сонгон шалгалтууд оролцсон аж ахуйн нэгжүүд нэгэн шалгар нь нөгөөдүүл нь шалгарахгүй байх нь ойлгомжтой. Тэгээ шалгараагүйнүүд нь шалгарсныгаа байчиж үйл шалих шалтгаануудаар шүүхийн болон бусад байгууллагуудад маргаан үүсгэж өгөөд тэгээ маргасаар байгаад энэ ажлыг зогсоочдөг. Тэгээ энэ нэмэлт өөрчлөлтөөр байхгүй бол чадах уу? Өмнө шудраг маргаан байвал байх л ёстой байх л да. Гэхдээ шудраг ус юм маш их байна шүү дээ. Тэгээ зориуд ажлыг зогсоох гэж эсвэл одоо чадах гэж нэг иймэрхүү байдлаар энэ зориудын маргаан үүсгэдэг асуудлыг тарсан зогсоох юм боломж энэ хуулиар олгохдох уу гэдэг би ийм хоёр асуултал асуух гэсэн юм. Баярлалаа. За, болдын жохлон сайд ажлын хэсэг асуултанд хариулна. За, сэргэлэн гүйцэтгэлийн асуултанд хариулъя. За, таны сая ярьсан тэр хугацааны эрсдэл бол яг үнэ. Тийм учраас энэ хуулиар зохицуулагдах ялангуяа төсөв хөрөнгө оруулалтаар хийгдэх ажлын үр дүн, чанар, цаг хугацааны ийм эрсдлээс сэргийлж гэхдээ яаралтай зохицуулах шаардлагуудынхаа хүрээнд энэ нэмэлт өөрчлөлтийг оруулж байгаа. За, бид нар хоёр зүйл бэлдсэн байна. За, яаралтай ойрын хугацаанд шийдэгдэх зүйл ийг нэмэлт өөрчлөлтөөр оруулж байгаа. За, мөн энэ хуулинд шинэчлэн найруулга бэлдэж байгаа. Шинэчлэн найруулга бэлдэж байгаа. За, энэ яг процессыг дагуу явж гэн намраас өргөн баригдах байна. За, цаг хугацааны хувьд бид одоо шин сэргэлтийн бодлогын хүрээнд Улсын хурлын 2021 оны 108 дугаар тогтоолоор хөгжлийн гэж үзэх 6 багц 92 төслүүдийг одоо Улсын хурл баталсан байна. За, эдгээр төслүүдийг одоо яаралтай үр дүнгийн гаргах, эхлүүлэх, эзэмжүүлэх за ийм зорилгоор эхний ээлжинд одоо энэ нэмэлт өөрчлөлтийг яаралтай хийхээр ингээд одоо оруулж ирээд хэлцээд эхэлж байгаа юм аа. За, энэ нэмэлт өөрчлөлтөөр бол одоо төсөв хөрөнгө оруулалтаар хийгдэх ажлуудыг сонирхож байгаа гүйцэтгэх одоо чадвар бүхий жижиг, дунд, том аж ахуйн нөхцөл бүгдэнд нь одоо
илүү их ээлтэй оролцох боломжуудыг нь тэлж өгсөн. За мөн төр талдаач тэр одоо гүйцэтгэл дээр нь илүү хурдан шуурхаа болгох, илүү үр дүн гаргах тал дээр одоо ийм сайн үржтүүд болж байгаа гэж ингэж харж байгаа. За тэр ажлын хэсгийнхнаас тоон статистикуудыг нэмээд хэлээдгээрэй. За ерөн сүүлийн жилүүдэд төрийн худалдааг ажиллагаатай холбоотой гомдлын тоо бол эрс багассан. Тоо бол эрс багассан байгаа. За тоон доторх яг үндэслэлтэй гомдол гаргасан болон одоо юу гэдэг нь таны саяхан хэлснээр одоо санаатайгаар үйл ажиллагааг нь хойшлуулах, унгаах ийм үйлдэлүүд ч бас байдаг. За нарийн статистикээр бол 63% нь үндэслэлтэй гомдол байна. За 37% нь бол өөрөөр хэлбэл үндэслэлгүй саяхан таны хэлсэнчлэн бас тэгж хардаж болохоор ийм статистик байгаа. А нийт объем дотроо бол гомдол гаргах тоо нь бол эрс сүүлийн жилүүдэд багассан байгаа. 5% дотор байгаа шиг санаж байна. Ажлын хэсгийнхнаас нэмээд статистикээ хэлээдгээрэй. За тэр мөн таны хэлж байгаа зөв. Ер нь зарчим бол одоо хамгийн хямдхан, хамгийн чанаргүй. За тэгээд хамгийн чанаргүй сонгогдохоро, хямдхан сонгогдохоро цаад яг гүйцэтгэл дээрээ ингэж эрсдэл гардаг. Хугацаанда дуусахгүй. Хугацаанда дуусахгүй байх тусам цаашаага үнэн нэмэгдэн, барилга өөрө чанаргүйчдэг. Ийм асуудал байдаг. За тухайн аж ахуй нэгжтэй ч гэсэндээ тэр босод хадгалуулсан барьцааны мөнгө интересээ бол нэлээд дэмэрслүүлээдэг ийм асуудал байгаа. За энийг аль хуулийн шинжсэн найруулга дээр бид нэлээд зохицуулт хийхээр бэлдсэн байгаа. За энд бол яг эцэслэж томьёологдог хилцүүлгийн шатанда явж байгаа. За намар шинжсэн найруулга өргөн барихад бол энэ нэлээд тийм тодорхой болж орж ирнэ. За 82 Зориг тоотрийн хөлт хуулийн хэлцээнд орох нэмжрүүл. Сэрлэн гишүүний асуултанд хариулъя. Сангийн амны хууль эрх зүйн газрын дарганы хөлт. За нийт тендер шалруулалт юм бол 3% нь бол гомдол маргаан гарч байгаа. За шүүх 2019 онд мөн энэ хуулийн дээр нэмэлт өөрчлөлт оруулсан. Тус хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тендерт оролцож байгаа компаниуд шалгарсан оролцогчийн материалтай танилцах ийм боломжтой болсон. Энэ хүрээнд бол шалгарсан оролцогчийг одоо хууль зөрчиж шалруулсан байна уугүй юу гэдгийг бол бусад шалгараагүй оролцогчд хянах ийм боломжтой зохицуултыг оруулсан байна. За энэнийхээ хүрээнд хэрвээ танд одоо шалгарсан компани материалыг та өөрөө хянах боломжтой болсон юм чинь хариуцлагатай гомдлоо гаргаач гэдэг үүднээсээ бол тухайн тендерт оролцохдоо оролцсон тендерийн баталгааг нь чөлөөлөхгүй байжгаад гомдол хэрвээ үндэслэхгүй байх юм бол тухайн тендер шалруулалтад гаргасан тендерийн баталгааг нь бол улсын орлого болох ийм зохицуултыг бол оруулсан байгаа. За барилгын чанар стандарттай холбогдуулаад хариулахад зөвхөн энэ хуулийн хүрээнд биш барилгын зураг төсөөс эхсүүлээд зураг зохиогоос эхсүүлээд ийм цогц харилцааг бол зохицоор навж үзэхгүй бол зөвхөн тендер шалруулалтын энэ хуулийг сайжруулснаар чанарыг бол сайжрна гэж бол үзэж болохгүй байгаа юм. Одоо ингээд тендер шалруулалт зохион байгуулаад дуусаад гэрээ байгуулаад ажил эхлэх болдог зураг дээр бол маш их бол асуудлууд гарч байгаа. Сая сайдын хэлснээр хуулийн шинжилсэн найруулгын төслийг бол боловсруулж байгаа. Үүн дээр одоо хит баг үн өгсөн бол татгалздаг ийм зохицуултыг бол шинжилсэн найруулгынхаа төсөлд бидгэд боловсруулаад ингээд явж байгаа. За дараагийн тодорхойлолт. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дамбын Батлагын урилгаар Эрдэнэ төлөвлөлт төрийн өмчт үйлдвэрийн газрын Улаанбаатар хотод төлөөлөгчдийн газрын ажилтнууд Улсын хурлын гишүүн Жигждийн Батчаргал Нямагийн хөл нарын урилгаар Төв аймгийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын ажилтнуудын төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд Улсын хурлын гишүүдийн өмнөөс ажлын өндөр амжилтыг хүсэрэе. За Сэдвийн сэргэлэн гишүүн тодруулж сунаа 1 минут. За баярлалаа. Нэг зүйл бас нэмж тодруулъя гэж бодлоо. Энэ ковид цар тахал за бусад гамшиг осол.
За бүгдийн хэлхий юм бол өчигдөрхөн бид нэр хуулийн төсөл ярьж байгаа олон улсын хямралт нөхцөл байдал гэдэг яриад байгаа. За энэ олон хүний хүсэл зорилгоос үл хамааран бий болдог гинти нөхцөл байдлыг энэ хуулинд яаж тооцож үзэх вэ? Өөрөөр хэлбэл тендер шалгаруулалт за шалгарсан хонь гэрээ байгуулсан хонч гэсэн энэ За гүйцэтгэлийн явцч мөн адилхан ийм гинти нөхцөл байдлууд үүсвэл яаж харгалзан үзэх вэ гэдэг асуудлыг энэ хуулийн нэмэлтээр байна уу эсвэл шинжилэн найруулж байгаа төсөл дээр байгаа юу? А хэрвээ байхгүй бол шинжилсэн найруулга дээр энийг маш сайн тооцож оруулж ирээрэй гэдэг би хүсэл тавих гэсэн юм аа. Баярлалаа. Энх хөтөлөх юм. За 82 зэрэг дотрынх бол хуульчлан газрын дарга сангийн явны. Сэрлэн гишүүний асуултанд хариулъя. Одоо мөрдөг хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн 34.15 дараа гинтийн болон давхцшгүй хүчний шинжтэй нөхцөл байдал үүснээс шалтгаалаад тендер шалруулалтыг одоо зарл одоо нээлттэй зарлах хугацаа мөрдөх боломжгүй болвол шууд худалдаа шууд гэрээ байгуулж болно гэсэн юм зохицуулт байна. Сая ковидын үед бол энэ зохицуултыг бол хэрэглээд явж исэн. За мөн 34.19 34.11 дээр энэ им имлийн хэрэгсэл буюу одоо мөн вакциныг бас тухайн үйлдвэрлэгчээс нь шууд одоо гэрээ хийгээд авах юм бололцоотой зохицуултууд байгаа. Тэгээ шинжилсэн найруулгын төсөл дээр бас таны хэлсэн саналыг анхаарья. За Нонцгийн Норон Баатар гэсэн. За та бүхэнд